цардахлын нөхцөл байдалтай холбогдуулан хүүхдүүдийг цахимаар хичээлүүлж байсан. За гэвч гар утас интернетгүй улмаас 174,000 хүүхэд хичээлийн хоцрогдолд ороод байна. Хичээлийн хоцроглоос үүдэн ирээдүйд Монголын эдийн засагт 2 их найдын хохирол үүснэ гэсэн тооцоолыг Дэлхийн банкнаас гаргаад байна. Эцэг эхчүүдийн санааг хамгийн ихээр зовоох болсон зүйл бол хүүхдийн боловсролын асуудал. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг 2 жил гаруй хугацаанд хаасан. Үүнээс үүдэн 2020 онд 1-р ангид орж байсан хүүхэд сурсан зүйлгүйгээр 2022 оны 9-р сарын 1-нд 3-р ангид орж байгаа юм. Хэдийгээр цахим хичээлд хамрагдсан ч танхимын хичээлээс авдаг мэдлэгээ хүүхдүүд авч чадаагүй. Өнөөдрийн байдлаар Монголын боловсролын салбарт 3 төрлийн хоцрогдол үүсгэж байна. Үүнд COVID-19 өвчинд гарахаас өмнө боловсролын хоцрогдол. Энэ хоцрогдол хөдөлгөөн улмаас 3 хүүхэд дутмын 1 нь сайн сурч байсан. Харин нөгөөх нь цар тахлын улмаас гэрэл цахилгаан интернетгүйгээс болоод цахимаар хичээллэж чадахгүй хоцорсон хүүхдүүдийн хоцрогдол орж байна. Энэ хоцрогдлыг нөхөхийн тулд наад зах нь 3 жил шаардлагатайг салбарын сайт нь хэллээ. Одоо хамгийн том цахим шилжилт гэж чадж байгаа салбар бол боловсролын салбар. Тэрч мөн ковидын энэ цар тахлын үед бол одоо яг цахимаар бид нар бас боловсрол гэж болдгийм байна гэдэг чинь бид нар үзээд харуулаа тодорхой үр дүн бас гаргалаа шүү дээ. Бүр чоошин боловсролын концепц гаргаж ирж байгаа. Хоцрогдлоо нөх. Яг тэрнтэй адилхнаар бид нар сургуулаа яаж шинээр нэх юм? А яаж энэ хоцроглуудыг нөхөх юм гэдэг бол энэ үндэсний хэмжээнд явагдаж байгаа 3 жилийн нэлээд цаг хугацаа шаардсан, нэлээд хөрөнгө хүч шаардсан ийм л ажил байх юм байна. Энэ хоцроглыг нөхөхгүй бол миний төрөний хэлдэг ирээдүйд 2 жилийн алдсан бүхэл бүтэн гэдэг үе одоо харанхуй үе гарч ирэх ийм бодиттой эрсдэл бид нарт мөрлөж шүү дээ. Дэлхийн банкны хийсэн судалгаагаар зөвхөн COVID-19-тэй холбоотой хичээлийн хоцрогдлын улмаас Монголын эдийн засагт ирээдүйд 2 их найд төргийн бодиттой хохирол үүснэ гэж дүгнсэн байна. Хүүхэд авах ёстой мэдлэгийнхээ 60-70% заавал танхимаар сууж авдаг гэх судалгаа бий. Гэтэл өнгөрсөн хичээлийн жил дээрх байдал эсэргээр үйлчилсэн. Үүнд эцэг эхчүүд ямар бодолтой байгааг тодруулсан юм. Сургуульд орж байгаа хүүхдүүд бол цахим хичээл бол хэцүү байсан бах. А сурах арга барилаа орсон хүүхдүүд бол цахим хичээл бол сайн байсан. Нөтлө хавраас цахимаар орсон шүү дээ. Тэгээд цахимаар орж байгаа намар бид хичээл ороод хүүхдүүд онцлох шалгалт авсан. Тэгэхэд бол хүүхдүүдийн төвшин бол маш доогор үнэлэгдсэн. Намар ажиллагааг одоо яаж арилгах вэ? Хоцрогдлыг бол одоо тэгэл хүүхд толгонтой бага ангийн хүүхдүүд бол ялангуяа тулж ажиллахаас л үр арга байхгүй шүү дээ. Багш бол яг танхимаар л хичээлэхээс үр арга байхгүй. Цахимаар алсын занаас бол хоцрогдлыг арилгах бол амаргүй. Тэрэнд ерөөсөө хүүхд тогтож тэгэж анхаарлаа хандуул чаддгүй. Тэгээд дээрэс нь тэр нэг ангийнхын багш нар нь өөрсдөө зохион байгуулаад хүүхдээ нэг Facebook group chat энэ төрт оруулаад хичээлээ одоо цагийг нь зарлаад ороод байх шиг байгаа юм. Тэгэнгүй тэрэн дээр нь орж ирчихсэн хүүхдийн тоог харангууд 30 хүүхдтэй анги байлаа гэхэд 8 орж ирээд байгаа харагддаг. Тэгэхээр бол зөвхөн манай дүүч хэлтүү одоо хүүхдэмж бас байгаалтайгаа харуулж байгаа юм л та. За хүүхдүүдэд захин хичээлийг бол үнэндээ тэгэхээр ер нь дутуу байна. Яг л чинь цахимаар явахдаа чинь хүүхдүүд танхимдаа орохгүй нэгдүү. Хоёрдоо тоглохлоо чинь одоо тэр хичээлээ давтчих чадахгүй шүү дээ тэр чинь. Тэгтээ ч тий яаж одоо сурах вэ? Иргэдийн 60-70% дархлаа тогтвол сүргийн дархлаа үүслэе гэж үздэг байна. Тиймээс 12-оос дээш насны хүүхдүүдийг хичээлийн шинэ жилээс урьдтаж вакцинжуулах талаар судлаж эхэлжээ. Ингэснээр 8-р сарын 15-нд эхлэх байсан сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа 9-р сарын 1-нд эхлэхээр болж байна. За энэ жил